За сайн бацхан үзэгчтэй манай холбоог хэлж байна. За бид энэ бас нэлээд хэдэн одоо удаагийн дугаараар үндэсний аж үйлдвэрийн талаар ялангуяа хөнгөн үйлдвэрийг хэрхэн хөгжүүлэх үү, ямар боломж байна вэ гэдэг сэдвээр цовруул ярилцлагад хүргэсэн. За энэ удаа ч гэсэн мөн сэдвээр ярих гэж байна. Монголын үндэсний аж үйлдвэрийн зөвлөлийн ажлын албан дарга ЭНХЦЭГ манай өндрийн зочин байна. Таны өнөөдрийн мэнийг дэвшүүлье. Сайн байна уу, өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Бидний бас өмнө ярьж ирсэн сэдвийн нэг бол одоо монгол хүний яаж ажилтай болох вэ гэдэг асуудлыг чухал байна гэдэгтэр голлож ярьсан. Сая өнөөдөр улсын хурлын одоо намрын жуулган төсөв хэлцэж байгаа үед л бол бас зарим их хурлын гишүүн хэлж ил та. Өдөр болгон мянгаад хүн одоо солонгос явахаар очирлж байна гэж. Энд одоо үнэхээр ажил алга байна. Гэтэл монголчууд өөрсдөө хэрэглээний имийг бол гаднаас судалж аваад байдаг. Энэ хэрийн зөрөөг одоо яаж ярилах вэ? Монгол хүниндээ Монголдо ажиллаа хийгээд товцоо яваад амьдрах болох уу гэдэг асуудлыг бол тавихын тулд одоо танай зөвлөлөөс бас зөвлөгөө зохион байгуулах гэж байгаа гэсэн тийм. Бид нар одоо төрийн ордонд энэ 15-ны өдөр ерөнхийлөгчийн ивэлдор ерөнхий сайд бас оролцоод Монгол Улсын засгийн газрын оролцоотойгоор оюутчдын ажлын байрыг дэмжих баталгааг хангах утгатайгаар тийм зөвлөгөө зохион байгуулах гэж байгаа. Улсын хэмжээний зөвлөгөө зохион байгуулах гэж байна. Тэгэхээр одоо хурал зөвлөгөө бол бас олон болдог болсолдоо ер нь бол янз янзын төвшин. Тэгээд тэрний үр дүн чухам ямар байна гэдэг бас янз янз л байд юм байлээ. Жилд одоо хийж байгаа хурал зөвлөгөө, семинар тий одоо сургалт гээл ингээд маш олон зүйлүүд болдог. Харин тэрнийхээ үр дүнг одоо бид нар бас эргээд асуух нь бага байдаг юм уу? Ер нь ярьж байгаа үр дүн байдаг л байх л та бодоход. Энийг хийх болсон учир шалтгааныг та жоохон дэлгэрүүлж хэлэхгүй. Энийг хийх болсны учир шалтгаан бол одоо манай үндэсний аж үйлдвэрийн зөвлөл байгуулагдаад 3 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Үндэсний аж үйлдвэрийн зөвлөлийн гишүүн үйлдвэрүүд бол дандаа үйлдвэр эрхлэгчтэй байгаа. Энэ үйлдвэр эрхлэгчтэй бол өнөөдөр 26 жил бизнес эрхлээд үйлдвэр эрхлээд өнөөдөр ямар саад бэрхшээл бидэнд тулгараад байна. Яавал одоо энэ жаахан гохтгийг арилгах уу гэдэг асуудлыг бол одоо хамгийн сайн мэдж байгаа улсад. Төр засгаас бол хууль эрх зүйн актууд бас гарч जैन дээрээс нь төсөл хөтөлбөрүүд их хэрэгжиж байна. Гэтэл энэс бол яг чухал одоо гол сэжүүр нь одоо юу вэ? Гол гогцоо нь юу вэ гэдгийг бол одоо бизнес эрхлэгч бид нар одоо өөрсдөө нэлээд туршлагатай гэж үзээд энэ дээр гол гогцоо болж байгаа зүйлүүдийг хууль эрх зүйн акт тогтоолуудыг бол бид нар боловсруулсан 3 жилд. Энд боловсруулсан энэ актуудаа төрийн өндөрлгүүдэд хүргэе, их хурлын гишүүдэд хүргэе, ерөнхийлөгчдөд хүргэе. Эднэрийг шийдвэрлээд гаргаад өгчих юм бол бас харьцангуйгээр хөрөнгө оруулалт шаардахгүйгээр ажлын байр бий болох боломж байна. Өшөө бас нөө бондын төлбөрийг зөндөө олон үйлдвэрүүд авчихсан, үйлдвэр аж ахуйн газраа байгуулчихсан өндөр технологийн үйлдвэрүүд байгуулсан байна. Гэтэл өнөөдөр борлуулалтын зах зээл байхгүй байгаа учраас нөгөө үйлдвэрүүд нь ажиллахгүй, үйлдвэр ажиллахгүй болохоор ажлын байр нэмэгдэхгүй байгаа. Тэгэхээр борлуулалтын зах зээлээр төр дэмжиж өгөх юм бол үйлдвэрүүд ажиллаад ирвэл ерөөсөө ажлын байр нэгдүгээрт нэмэгдээд Монгол хүмүүс ажилттай болно эх орондоо хоёрдугаарт нөгөө бидний зээл, бондын зээлийн төлбөрүүд чинь төлөгдөөд эхлэх юм. Тэгэхээр хоёр талын ач холбогдолтой. Яагаад заавал оюутлын үйлдвэр гэж? Оюутлын үйлдвэрийг бид нар одоо өнөөдөр жишг болгож сонгож байгаа. Оюутлын энэ өргөн барьж байгаа хууль тогтоомжуудын төслүүдэд бол мэргэжлийн холбоодын хууль гэдээ байж байгаа. Энэ мэргэжлийн холбоод гэдэг бол манай нөгөө нэг төрөл бүрийн мэргэжлийн холбоодыг төрийн бос байгууллага гэдэг утгаар нь иргэний нийгэмтэй хүмүүс андуураад байдаг. Гэтэл мэргэжлийн холбоо гэдэг бол одоо социализмын үед бол хүмүүс мэдж байгаа арь ширний үйлдвэрийн нэгдэл, ноосны үйлдвэрийн нэгдэл, оюутлын үйлдвэрийн нэгдэл гэдэг ингээд ерөөсөө тэр харилцан хамааралтай үйлдвэрүүд нь ерөөсөө нэг нэгдэл болоод дотроо бүх бодлогоо босруулаа, болсон хүчний асуудал, бодлого, үйлдвэрээ хөгжүүлэх асуудлыг бүгдийг цогцоор нь шийдэж ярьж байна. Тэгэхээр бидний энэ мэргэжлийн холбоодын хууль бол яг одоо энийг тусгасан хууль оруулж байгаа. Тэгэхэд энэ хуулийг хэрэгжихэд хамгийн эхлээд бид нар жишг болгож оюутлын салбарыг авж байгаа. Оюутлын салбар бол өнөөдөр бол одоо манай Монгол улсын хэмжээнд өрхийн үйлдвэрийн хэмжээнд хүртлээ хөгжиж одоо жижигрээд одоо тэртлээ бүр одоо ингээд тарчсан их өргөн хүрээг хамарсан салбар байгаа. Энд бол хөрөнгө оруулалт өнөөдрийн байдлаар нэх онц шаардлагагүй. Эвлэлд нэгдээ цөмөр ажиллаа зохион байгуулалтанд орчих юм бол маш хурдан хугацаанд маш их ажлын байр шингээсэн олон ажилчдыг ажилтай болох боломжтой. Ийм салбар учраас оюутлын салбарыг бол жишг болгож авч байгаа. Хөрөнгө оруулалт шаардахгүйгээр хүний нөөц одоо байж идэг тийм ээ. Сургалт бага. Тэгээд өшөө дээрэс нь бол манай одоо төрийн худалдаа авалтаар одоо 57 тэрбум төгрөгийн худалдаа авалтыг жилд хувцас бараа бүтээгдэхүүн дээр худалдаа авч байгаа. Монголын одоо засгийн газрын одоо төвшөнд ажилладаг батлан хамгаалах
онцгой байгууллага үйлдвэр аж ахуй тий. Тийм уул уурхай байна, цахилгаан станцууд байна, төрийн өмчит компаниуд. Тэр 50 гаруй тэрбум төгрөгийг одоо манайх яг өнөөдрийн байдлаар тэр бараг хаанаас авч гинэ үү? Энэ 50 гаруй тэрбум төгрөг чи одоогийн үйлчилж байгаа хуулиар болохоор нөгөө тендерийн хууль нь захирагдаад, тендер зарлагдаад тэгэхээр нөгөө оёдлын үйлдвэрийн салбар чи хоорондоо өрсөлдөөн бий болохоор дотоодын өрсөлдөөн бий болохоор үнэ бас дэндүү нөгөө бие биенээсээ явах гэж үнэ багасгаад тэгэхээр нөгөө оёдлын ойж байгаа бүтээгдэхүүний чинь үнийг багасгаад чихлэр чинь ажилчинд олох цалин нь багасаад ирэхлээр оёдлын салбарт ажилласан хүн ч олигтой цалин авахгүй болоод ирж байгаа байхгүй юу. Тэгэхээр бол энэ тендерээ нэгдүгээр шалтгаан нь энэ байна тендерээр. Хоёрдугаар шалтгаан нь болохоор бас манад одоо хууль хэрэгжихгүй байгаатай холбогдоод шудраг бус тендер зарлагдаад энийг бол одоо бүр барилгын салбарын хүртэл нөгөө оёдлын хувцсны тендерийг авч яадаг. Уул уурхайнхаа хүртэл аваад нөгөө босго оноогийн борлуулалтын босго оноогийн тэрбум гаргаад өчгөр чинь тэрэнд өрсөлдөж чадах оёдлын үйлдвэрүүд байхгүй болчихоор барилгын салбарууд аваад нөгөө юуг чинь гадаад ирээн давчиж оюулчаад тэгэл авшраа шахацдаг Монгол хүнд ажилгүй байж байдаг Монгол төр тэрэнд чинь 57 тэрбум төлөөд байдаг тэгээд гадаадын хятад эдийн засгийг дэмжиж байдаг. Энийг л одоо таслан зогсоож одоо дотооддоо энэ оёдлын салбараа энэ бэлэн байгаа хүмүүсээ одоо чуулуулад энэ төрийн энэ өндөрлгүүдэд харуулъя хичнээн оёдлчин хүн Монголд байдгийн байна. Тэгээд энэ хүмүүс юу хийж чаддгийн байна гэдгийг харуулах гээд бас энэ зөвлөгөөнийг зохион байгуулж байгаа. Маш их одоо жижигэрснийг одоо буцаагаад нэгтгэхэд бодлогоор зангидэл гэж байгаа юм шүү. Яг үнэ. Энэтэй холбогдоод бид нар одоо манай үндэсний хөгжлийн газрын должинсран гэдэг бодлогын эхлэлцийн дарга должинсрэнгээр ахлуулсан бүр судалгааны баг ажиллаж байгаа. Шинжлэх ухааны технологийн их сургуулийн багш. Тэгээд шүү яг үйлдвэр эрхлэгчид эднэр ингээд баяр доктор нийлээд ингээд судалгаа хийгээд бүр дүн шинжилгээ хийгээд үтсэн чинь харин манай оёдлын салбар бол ерөөсө хит жижигрээд өрсөлдөх чадварг болцсон байна гэдэг байна. Тийм учраас одоо бид нар үйлдвэрлэгчтэйгээ цуглуулж ирээд энийг бол одоо толгой бас харьцангуй оёдлын компаниуд байна. 40 хэдэн оёдлын компаниуд одоо 10-аас 30-аад хүний ажлын байраар хангаж байгаа нэг 40 хэдэн оёдлын компаниуд урайлаад бид нар удирдан зохион байгуулад энийг чуулганыг зохион байгуулад төрөөс төсвөөс худалдан авж байгаа одоо энэ ажлуудаа энэ үндэсний компаниудад олох юм бол тэр гэрээрээ үйлдвэр хийгээд гэртээ үйлдвэрлэсэн юмаа борлуулах гээд ингээд ядарч байгаа тэр хүмүүс өнөөдөр энэ компанидаа ирж ажилд ороод нийгмийн даатгалын шимтгэлэн төлөвлөөд тэгээд нийгмийн хариуцлага компаниуд нь үүрээд ингийн бол одоо томроод ирэх юм бол юу ч үйлдвэрлэж болох боломжтой гэдгийг одоо харуулах гээд бид нар одоо энэ зөвлөгөөнийг бас хийж байна. Өнгөрсөн одоо юу гэдэг 90-аад оноос хойш олон үйлдвэр дампуурсан. Тэгээд байшингууд нь ховжлогдсон, хүмүүс нь ажилгүй болсон гэдэг. Ер нь тэр үед одоо ойролцоогоор хэдэн хүн Монголд оёдлын салбарт ажиллаж байсан бол? Тэр үед оёдлын салбар чи одоо 30 мянган хүн ажиллаж байсан шүү дээ. Тэгээд одоо 95 онд нөгөө Америкийн нэгдсэн улсад нөгөө нэг чөлөөт худалдаа Америкийн нэгдсэн улс квотоор нэг гайлын татваргүйгээр манай бараа бүтээгдэхүүнийг оруулнаа гэсэн квот Америкийн нэгдсэн улсад манайхаг арчил шилжсэнтэй холбогдуулаад квот олгосон. Энэ квотыг түшиглээд маш олон үйлдвэрийн аж ахуйн газрууд ашигланд орсон. Энэ бол яг хуу хэдийгээр тухайн үедээ үйлдвэр аж ахуйн газрууд олон үйлдвэрүүд ашигланд орсон ч гэсэн дандаа эсдүүд нь нөгөө гадаадын хөрөнгө оруулалтын хуулийг үндэслээд хятад солонгосын компаниуд манад ороод ирсэн үйлдвэр. Тэмүүжин Мэнчгэл байсан тэр үстэй тий. Тэмүүжин Мэнч чинь бол Гонконгийн хөрөнгө оруулалтаа манай оёдлын нэгдэлтэй нийлээл хөрөнгө оруулалттай компани харин хамтарсан байсан. Тэрнээс дангаараа бүр хятад солонгосын маш олон компаниуд орж ирээд тухайн үеийн хөрөнгө оруулалтын хуулиар чи эхний 5 жил огт татваргүй, дараагийн 5 жил татварын 50% хөнгөлнө. Гэхээр өшөө нэгдүгээр тийм таатай. Хоёрдугаар нөгөө хятад солонгосоос Америкийн нэгдсэн улсад гарч ирсэн бараа бүтээгдэхүүн татвартай болсон байхгүй. Тэдний код уусаад тэнгууд манад татваргүй болонгууд шууд бүгд манад нүүж орж ирээд. Тэгээд 10 жил ажиллачаад манах татвартай болонгууд үйлдвэрүүд аваад гараа явцсан байхгүй юу. Зөвхөн одоо таатай оршиныг ашигласан юм шүү дээ. Манай таатай оршин тэ ажиллах хүчнийг ашигласан байсан. Энээс яг нь монголчууд бас бид нар тухайн үедээ шилжилтийн үед бас ажлын байр бага байсан үед бас ажилтаа орлоготой бас амьдралтай байсан. Нэгдүгээрт. Хоёрдугаарт бас авсан юм нь бол одоо тэр үед ажиллаж байсан ажилчид болон одоогийн нэг байгаад жижигрээд нэг байгаад байгаа нэг 30 хэдэн компаниуд чинь тэнд ажиллаж байсан учраас тэдний экспортын чиглэсэн үйлдвэрийг яаж явуулдаг юм бэ гэдгийг менежментийг сураад авцсан. Тийм учраас бол одоо тэр менежментийг тасраагүй дээр нь
одоо бид нар дотоодын үйлдвэрлэлээ хөгжүүлээд дотоодынхаа зах зээлийг хангачаад дараа нь экспортын чиглэлийн үйлдвэрээ хөгжүүлэхэд бол ерөөсөө энэ уялдаатай ерөөсөө нэг их төвөг байхгүй салбар, оюутлын салбар бол. Ямар ч байсан ажиллах хүчин байгаа нь давуу тал тий. Тийм, давуу тал. Тий, одоо энэ чинь зүүн өмнөд Азийн орнууд энэ чинь нөгөө Америкийн захиалгаар, барууны захиалгаар үйлдвэрийн маш олон сүлжээнүүд байна шүү дээ. Тий. Тэрэн дээр бол одоо энэ сүлжээ бол өнөөдөр бол одоо Вьетнам төвлөрч байгаа. Вьетнам бол одоо Вьетнамоос бол Азийн бар болох гэж байна. Яг энэ сүлжээг ашиглаад. Вьетнамд одоо та бүхэн хараарай, Америкийн нэгдсэн улс бол Европт ингээ худалдаж авсан брендийн бүтээгдэхүүнийг яг үйлдвэрлэсэн Made in Vietnam бол байгаа. Гутал, хувцас, ер нь бүх төрлийн бараа бүтээгдэхүүн дээр. Тэгэхээр Вьетнамд бол энэ төвлөрөөд байгаатай холбогдуулаад Хятад бол бас одоо Хятад улсын бас өөрийн дотоодын бодлого байна. Өөрийнхөө ёоны ханшийг өсгөх, тэгээд дэлхийн зах зээл дээр гарч байгаа бараа бүтээгдэхүүнийхээ чанарыг дээшлүүлэх зорилгоор ажилчдынхаа цалин маш их нэмж байгаа. Энэнийг уялдаад өөрийнх нь бараа бүтээгдэхүүний үн өсөж байгаа. Тэгэхээр бол одоо Хятад бол харьцангуйгаар өнөөдөр баг ажиллах хүчний хомсдолд орох гэдэг байгаа байхгүй дотооддоо. Тэгтэл тэдний цалинтай харьцуулахаар манай монгол хүмүүсийн цалин маш доогуур байгаа. Хятадууд өнөөдөр бол 3000 юаны цалин одоо нэг сарын цалин тийм сарын цалин 3000 юаны цалин өгч. Гэтэл манай оюутлын салбар дээр бол одоо бид нар бас тэгж өгч чадахгүй шүү дээ. 700-аас 800 мянган төгрөг бас хамгийн нэлээд гайгуунууд нь өгч байна. Тийм учраас энийг өгж байгаагийн гол нэг нэмж чадахгүй байгаагийн гол учрыг би түрүүн танд хэлсэн шүү дээ. Бид нар одоо дотоодын 57 тэрбум төгрөгийнхаа бараа бүтээгдэхүүнийг хоорондоо өрсөлдөж үнийг буулгахгүйгээр нэгдүгээрт, хоёрдугаарт одоо бид нар нуух юм байхгүй манайх бол одоо тендер зарлахад бол одоо тендерийн 10-аас 20% нь бол одоо ерөөсөө хахуулт ингээд явцдаг болоод байгаа шүү дээ. Энэ бол одоо ил тод болсон. Тэгэхээр чин тэр хүмүүс чин 10-аас 20% хахуулт өгчлөөр ажилчиндаа өгөх цалин буураад ирж байгаа. Гэтэл өнөөдөр бол төрөөс энийг дэмжиж тэр холбоодод нь худалдан авалтаа урт хугацаанд танахтай бид нар 5 жил гэрээ хийнэ. Та нар ингээд өсөд шөгжөөд бараа бүтээгдэхүүнээ бас чанарынхаа баталгаагүй та нар хангана. Чанарын баталгаа бол чанар стандартын шаардлага хангалттай болчиход байгаа шүү дээ. Манай стандартчлалын асуудал бол их том яригдчихэж байгаа. Энэ дээр бол нэлийн өндөр түвшинд очичоод байгаа. Тэгээд ингээд худалдан авалт өгөх юм бол нөгөө 10-аас 20% чинь ажилчны цалинд очиод өглөөр чинь монгол хүн чинь бол цалин нэмэгдээд оюутлын салбарт ажиллах хүний тоон улам өсөөд тэгээд гэртээ ганцаараа юм хийгээд ингээд өрсөлдөх чадваргүй, борлуулах чадваргүй сууж исэн дор бол компаниудаа ороод ингээд компани томроод ингээд явах боломж нэгдэж байгаа. Зөвхөн төрийн худалдаа авалт найдалтгүй одоо чөлөө зах зээл дээр ажиллах боломж ишээ нэмэгдэнэ. Нэмэгдэж байгаа. Төрийн худалдаа авалт бол ерөөсөө манай энэ хэрэглээний ерөөс 10% шүү дээ оюутлын үйлдвэрлэлийн. Гэтэл бол өргөн хэрэглээний бараа би тантай өмнөх ярилцлаган дээр ярьжсэн та хилээр жилд манах 517 тэрбум төгрөгийн бараа орж ирж байна гэсэн шүү дээ. Ирээнээр нөгөөний ил мэдгдсэн нь шүү мэддэггүй гальтай машинаар бас яаж дарагж байгааг нь бол оюун бүтээгдэхүүн гэж байна. Оюун бүтээгдэхүүн ихэвчлэн. Гэтэл чинь энэ бараа бүтээгдэхүүн чинь өнөөдөр одоо манай оюутлын үйлдвэрүүд чинь бас дотооддоо нэлийн их хөргөн хөгжөөд брендийн бүтээгдэхүүнийг одоо их гаргаж ирж байна. Үйлдвэрүүд их өсөж байгаа брендээ. Эдгээр чинь бол өргөн хэрэглээний бараагаа ингээд хангаад эхлэх юм бол манайх дотоодоос худалдан аваад явчихаар чинь өөрийнхөө үндэсний үйлдвэрээ дэмжиж явчих юм бол ажлын байр нь яг тэр чигээр нэмэгдэнэ. Энэтэй холбогдоод бид нар одоо энэ зөвлөгөөнөөс бол ийм ерөнхийлөгч бол үндэсний эх оронч худалдан авалтын уриалга гаргаач гэж ерөнхийлөгчд бид нар хүсэл тавиад байгаа үйлдвэрлэгч бид нар. Эх оронч худалдан авалтын ерөнхийлөгч уриалга гаргах юм бол Монголын ард түмэн бол эх оронч худалдан авалтыг бол хийдэг. Их орондоо хайртай хөгжүүлэх гээд энэ бол бид нар цагаан сарын худалдаа авалтаар харагддаг шүү дээ тий бүгдээрээ их орныхоо бараа бүтээгдэхүүнийг худалдаж авдаг учраас. Тийм тэгэхээр бол энэ дээр бол ажлын байр нэмэгдэх их том бас боломж байж байгаа. Энэ ерөөсө саяны судалгаагаар бол одоо энэ зөвлөгөөн дээр хэлсэн 10,000 ажлын байрыг ерөөсө огцом нэмэгдүүлэх боломж байна гэж байна. 1 жилийн дотор 10,000. Гэтэл өнөөдөр одоо манай оюутлын салбарт 1800 хүн л ерөөс ажиллаж штэ нөгөө гэртээ ажиллаж байгаа хүмүүсийг оруулаад одоо энэ жингод жирийн юугаар бодоход их л амархан зүйл юм те. Байга болж байгаа ашиглал шийдвэрээ зөв гаргаад төрөөс жоохон дэмжлэг үзүүлвэл эхлээд ямар ч байсан бид нар ажлын байртай оюутлын салбараа хөгжсөн
өөрийнхөө хэрэгцээг үйдэг болох юм шүү дээ. Тий, энэ болоо тэгээд өшөө эн чинь өөрсдөө оёлж байгаагийн давуу тал бол одоо бас их байгаа шүү дээ. Манайх одоо хүчний байгууллагын байна, бусад улсууд ингээл нөгөө тендер яг шудраг биш аваад үйлдвэрээсээ хол нөгөө нэг чэнжүүдээр дамжуулаад тендер яачаар ямар нэгэн доголдол стандартын бус юм байд юм уу, тийм юм гараад ирэхэд бол эргэж ирэх холбоо байхгүй. А гэтэл бол одоо үйлдвэрүүтэй харьцах юм бол үйлдвэрүүчээ өөрсдөө оюунл бүтээгдэхүүндээ жилийн баталгаа өгч байгаа шүү. Тэгэхээр чи нэг жилд нэг удаа яадаг юм чинь жилийн баталгаатай бараа бүтээгдэхүүн ямар нэгэн согог догдол гарвал өөрсдийнхөө зардлаар 100% ерөөсөө тэрийг засаад л яагаад өгөх боломжтой байгаа. За их чухал сэдв юм байна. Тэгээд энэний цаана одоо нийгмийн бас том ашиглал байна те. Олон хүн гадагшаа явж амьдрал хайж явхаар хорондоо амьдраад гэр бүлтэйг байна гэдэг бол бас энэ бол одоо нийгмийн маш том асуудал. Одоо та бид хоёр бас өмнө ярьж ирсэн. Өнөөдөр уул уурхайн салбарт ирчүүд маань ингээд ажиллаж байна гэж байна. А тэгтэл чи эмэгтэйчүүд нь өнөөдөр ажлын байргүй. А тэгээ хоёрдугаарт нөгөө уул уурхайдаа ажиллахгүй ирчүүд чи нөгөө одоо өдөрт нөгөө нэг солонгосын визэн чинь одоо хэдэн хүн ордог гэлээдээ баг 500 хүн ордог гэсэн баг шүү. Гэтэл чи тэр 500-аас чи одоо өдөрт 50 залуу гадагшаа гараад байна гэж бодоход чи бид нар өнөөдөр 200 хоногт чи хэдэн мянган 10,000 залуу гадагшаа гарч байна. Гэтэл тэр 10,000 залуугийн энэ ард байгаа гэр бүл байна. Үр хүүхэд. Хэдий тэр хүн тэндээс мөнгө олоод аваад ирж байгаа боловч хүүхдийн хүмүүжлийн асуудал өнөөдөр энэ чинь маш их тулгамдсан асуудал. Эцэг их хоёр нь тусдаа. Тэгээд аав нь тийшээ явахаар ээж нь энэ нэг ажил зөвлөх болоод байж идэг. Ээж нь ажилдаа явахаар аав ээж хоёр нь ажилдаа явчихлаар хүүхэд нь өнөөдөр хараа хяналтгүй болоод. Ингээд нийгмээрээ ерөөсөө бүх юм чинь уналтанд ороод өнөөдөр одоо бид нар боловсролын системийг яриалаа, боловсрол хүүхдээ боловсрол чанаргүй боллоо. Хүүхдүүд одоо юу ч сурахгүй байна гэдгийг одоо өнөөдөр бид нар 12 дугаар сургуулийн ээшгийн шалгалтаар харж байгаа шүү дээ. Хэдэн хүүхэд ерөөсө 5% тэнцэж гэнэ гэж. Гэтэл чи өнөөдөр эцэг их нь хажуудаа байгаад хүүхдтэй хараа хяналтанд сайн тавиад хичээлийн хийлгүүлээд хүүхдтэй ингэж явах юм бол өнөөдөр бидний ирээдүйн хойч үеийн асуудал бол одоо ингээл сайхнаар шийдэгдэх том суур асуудал юм тий. Тийх том. Сүүлийн үед одоо Монголын хөдөлгчид бас хят руу гарч үйлдвэрт ажиллаж байгаас энэ үнэн үү? Ер нь тийм тоо байдгүй. Одоо тийм болж байна. Би сая танд хэлсэн хятадын өнөөдөр дундад цалин бол 3,000 юан олцоод байна гэдэг. Гэтэл бол одоо манай нөгөө нэг Монгол улсын энэ хил гайл болон манай ингээ хэрэглээний замбраагүй байдлаас үсээд одоо бараа бүтээгдэхүүнийг 517 тэрбум төгрөгөөр орж иж байгаа бараагийн чи үйлдвэрлэх гээд 92 том үйлдвэр байгуулагдсан. Өшөө цаана жижиг үйлдвэр бол маш олон байгаа. Энэ үйлдвэрүүд чинь байгуул 90 дээрээ бүр байгуулагдчихсан. Монгол зориулсан үйлдвэрүүд. Монгол зориулагдаад ерөөсөө 90-д үйлдвэрсэн бүтээгдэхүүн чинь Монголд худалдаж хахаас өөр одоо хятад авах газар байхгүй шүү дээ. А тэгсэн чинь нөгөө төвд чинь 90-ны үйлдвэрүүд одоо манай энэ сошиал болон зар сурталчилгаагаар ажилчин аавна гэд. Одоо манай үйлдвэрлэгчийг дагаж яваад ингээд одоо уршаа явсан охтууд одоо 90-ны үйлдвэрт ажилчнаар очиж шүү дээ. Тэгээд тэнд одоо ажилчин аваад нэг сар ажиллаад энэ гэр орноосоо хоол би бол яг хятадыг үйлдвэрлэгч орныг би муулж байгаа юм биш. Хятад бол үйлдвэрлэгч орон ажилчтай бол энэ тэндээс авдаг. Гэтэл хятадын үйлдвэрүүд яаж ажиллах вэ гэхээр манайхаас бас их өөр онцлогтой шүү дээ. Яагаад гэхээр хятадын үйлдвэрт ажиллаж байгаа хүмүүс бол барьцаа хөрөнгө мөнгө тавьж ээж үйлдвэрт ажилд ордог. Манайх бол баг хүнээ гуугаад авч байгаад хятад бол барьцаа хөрөнгө тавьжээж ажилд авна. Нэгдүгээр том асуудал. Хоёрдугаар том асуудал нь яадаг вэхээр бид нар бол өнөөдөр ингээд ажиллаад сар ажиллаа сарынхаа цалингаа ингээд сар сард аваад явдаг те. Хятад бол тэгдэггүй. Хүнтэй жилийн гэрээ хийдэг. Ажилчинтай. Тэгэхээр та бол ерөөсөө сар болгон өөрхөө урьдчилгаал одоо сая төгрөгийн цалинтай бол та нэг одоо жишээлбэл 100,000 төгрөгийн урьдчилгаагаа л аваа яваад байна. Ингэж явж байгаа жилийн эцэст үлдсэн мөнгнүүдээ бөөндүүлээд авахлаар үйлдвэр нэгдүгээрт бол үйлдвэр доктортой ажилчин байна. А хоёрдугаарт хувь хүнийхээ хувьд бол юу яадаг? Мөнгөн хуримтлал үүсгдэг. А тэгэхээр бол яг тэгж байгаа бол хятад бол энэ тэндээс ирсэн дандаа залуучууд голцоо тэгээд үйлдвэрүүдэд ажиллахаар тэгээд байдаг учраас энэ нөхцөл бол манай Монгол тохирохгүй. Яг л манай монголчин гэр бүлэрээ энэ чинь амьдарч байгаа юм чи авсан цалингаараа өөр хүүхдийг сар тухайн үедээ хэрэглээд явдаг учраас энэ ер нь таарамжгүй. А зүгээр урамшуул маягаар ингэж хүмүүсээ ингээ хөшөөрөг болгож явах юм бол энэ бол бизнесийн цалин олголтын системд бол их сонгомл хэлбэр байгаа. За баярлалаа. Тэгээд монголчууд одоо үйлдвэртэй бай, тийм ээ, хоолоо, хүнснийхээ ногоог, гурилаа, за дээр нь хувцас хийждэг бол бас одоо та хэлж штэ хятад хүмүүсийн амьдралын өртөө өсөж байгаа. Тэгээд бид дэрийг байгаа бүтээгдэхүүний үн өссөн. Ер нь явандаа бид нар бол ингээд өөрсдөө огт үйлдвэрлэхгүй болчвол хятадын үнэтэй хувцсыг л ирээдүйд авах нь шүү дээ.
стратегийн хувьд бол. Яг үнэ. Тийш дээ одоо бүр төвөөс нь одоо энэ худалдаач ч гэсэн мэдж байгаа шүү дээ. Одоо ерөөсөө очихлогоор нэгдүгээр ч яаны үн өссөн гэд. Очингууд ерөөсөө бараа бүтээгдэхүүний үн өсөд энд авчирад худалдахлаар одоо нөгөө манахны бас нөө цалин дундаж орлоготой харьцуулаад тэгэхээр өндөр болчиход байгаа байхгүй. Тэгэнгүүт чи одоо нөгөө нэг бараа бүтээгдэхүүн худалдаж байгаа хүмүүс бас ерөөсөө борлогдохгүй байна гэдэг чинь бас гол шалтгаан бас эндээ байж байгаа. Тэгэхээр чи бид нар өөрсдөө хятад улс бол бас даавуу үйлдвэрлэлийн салбар гэж байгаа. Даавуу үйлдвэрлэлийн салбарыг болол нөгөө оёдлын үйлдвэр нь өсөж ирэхлээр үйлдвэрлэлд бол байгаад байдаг. Даавуугаас зарах сонирхол нь тэдэнд бол бас их өндөр байгаа. Нэгдүгээр. Хоёрдугаарт манад бол одоо манай энэ юун дээр бол Монголд оюун даавуугаа үйлдвэрлэх боломж бас байгаа шүү дээ. Сая бид нар сурагчийн дөрөв товцсон дээр бас нөө төсөлд ноолсон давуу байсан. Тэгтэл одоо өнөөдөр уул уурхай яам дээр хүрэн үрснээг боловсруулах одоо том төсөл хэрэгжих гэж байна. Энийний дайвар бүтээгдэхүүн нь бол одоо нийлэг холцоод гарч ирнэ нүүрснээс. Тэгээд бид нар ноостойгоо холиод нийлэг холцоотойгоо холиод даавуу үйлдвэрлэх бол одоо бүрэн боломжтой болчихсон. Ийм үйлдвэрүүдээ оруулаад ирсэн Blue Sky гэдэг компани байна. Могул Ноос гэдэг хуучин одоо нэг ноос хэмнэлийн үйлдвэр байна. Эднэр бол одоо даавуу үйлдвэрлэж байна. Говь комбинат ноолуураар даавуу үйлдвэрлэж байна. Гэтэл бол говь комбинат бид нар нийлэг бүтээгдэхүүнээ үйлдвэрлээд ирэх юм бол говь комбинат ноолуураа холцтойгоор ингээд сайхан бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэх юм бол дандаа ноос ноолуур шин бол экспорт нь чиглэхэд ч манай Монгол улсын алтан түүхэн идэвд байгаа шүү дээ тийм. Тэгээ валюта орж ирэх маш их том боломж байгаа. За тэгээд энэ зөвлөгөөнийг одоо хийгээд дараагаар нь яах вэ? Тэгээд их хуралд нөлөөлөх юм байна. За энэ бол манай энэ зөвлөгөөн бол одоо хуучны хүмүүсийн ингээд нэг цөмөрөө зөвлөлтөд найр наадам шиг ингээд уулзаад яриад явдаг юм зөвлөгөөн биш. Энэ зөвлөгөөнийг бид нар бол урьдчилан бүр сайн бэлдсэн учраас одоо яг нөө бизнес таатай энэ ажлын байрыг бий болгоход хэрэгтэй эргэцэн актууд засгийн газрын тогтоол өчүүхэн жижиг одоо зохицуулах юмнуудыг бол тогтоолын төслүүдийг өргөн барьж байгаа. Тэгэхээр энийг л одоо батлуулах нь бол одоо энэ зөвлөгөөний бол одоо гол ач холбогдол байгаа. Тэгэхээр ийм олон ажлын байр байна. Нөө нэг хүмүүс чинь бас харж ээж манай монгол хүмүүс чинь харж ээж юмд итгэдэг штэ. Гэтэл чинь нэг оёдлын салбарын хүмүүс гэхлээр нэг хитгэн хөнгүүгээд ахлаар оёдлоо идэхээр хүмүүс чинь ерөөсөй ойлгодог. Гэтэл чинь өнөөдөр манад чинь 1000 оёдл чинь байж байгаа юм биш үү? Тэг чинь 1000 оёдл чинь өнөөдөр та бодоод үзээ өдөрт нэг хүн 5 бүтээгдэхүүн үйлдвэрлэнэ гэд боддоо. Тэгэхээр өдөрт 5000 бүтээгдэхүүн үйлдвэрлэнэ, жилд хэдэн бүтээгдэхүүн үйлдвэрлэх вэ? Тэгэхээр манай хэрэгцээ хэд вүлээ? 3 сая хүн чинь нэг хүн өдөрт хэдэн хувцас өмсөх жилд. Ингээд төхөр чи ерөөсө биднэрт нөөц олцоо ажиллах хүчин чадал, үйлдвэр хүчин чадал байгаа гэдгийг харуулж байгаа. Тийм учраас ийм байгаа учраас та бүхэн энэ бидний тавьсан энэ хууль тогтоолуудыг батлаад өгөөч. Тэгвэл бид нар богино хугацаанд одоо жилийн дотор 100000 ажлын байрыг бий болгоё гэд бүр амлалт аваад байгаа шүү дээ. Тэгэхээр одоо энэ чинь их хурал засгийн газар бол улс орноо хөгжүүлэх гэж бодож байгаа шүү дээ. Тийм. Гэхдээ л одоо яах вэ гээл за халамж гээл хүмүүс нэгдэг бэлэн юм хүсдэг. Таавхан бид нар ажил хийя боломж олгооч л гэж байгаа юм. Тийм, ажил хий боломж олгооч. Халамж гэдэг бол одоо хаана өнөөдөр бид нар халамжийг ойлгодог болсон шүү дээ. Өнөөдөр халамжийн 20,000-аар өнөөдөр бид нар амьдрах ёстой юу? Ээж нь юм уу аав нь ажил хийгээд сарын сая төгрөгийн цалин авал хүний амьдрал ямар ах вэ? Гэтэл чинь өнөөдөр бас нөө манай та өчигдөр мэдээллийн юугаар харж ирсэн нөө монголчуудын манай нэг 3 сая монголчуудын тасархай баячууд нь 8,000 байна гэсэн шүү дээ. Тэгээд дунд түвшний бас нэлээд чинэлэг амьдралтай хүмүүс нь болохоор нэг 10 хэдэн юугүй 40 хэдэн мянга байна гэсэн баха тий. Тэгсэн чинь зүгээр дундаж амиа арга цааж байгаа нэг 500 мянган байна гэсэн. Тэгэд үлдсэн бүгдээрээ ядуу энэ ядуу ордог гэдэг чинь нөгөө орлого чинь нөгөө хүүхдийн 20,000 төгрөгөө одоо өгөөчлгээд энэ 5 хүүхэдтэй айлын 100,000 төгрөгийн орлого гэдэг чинь өнөөдөр бид нар ч бүр нэг ядууд орцсон явж байгаа шүү дээ. Тэгэхээр сая төгрөгийн орлоготой болчих юм бол 200,000 төгрөг нэг хүнд оногдоод ирэхлээр чинь энэ айл чинь боломжийн амьдралтай айл болоод явчихна. Тэгэхээр ард түмний амьдрал бол огцом дээшлэнэ гэж бодож байгаа. Халамжийн бодлого харин төр засаг бол хомж байгаа шүү дээ. Энэ халамжийн бодлогоо бид нар хумаад ажлын байрынхаа бодлогыг дэмжиж энэ сайхан монгол залуучууд ч өнөөдөр ажил хийх бүрэн боломжтой. За хуц хүмүүс хэрэглээ бол Монголд байна. Оюун хүмүүс нь байна. Одоо жоохон бодлогоор дэмжиж өгөөч л гэж байгаа юм. Энийг одоо манай эрхэм гишүүд засгийн газар ойлгох байлгүй. Ойлгоно ах гэж бид нар итгэж байгаа. Ерөөсөө мөнгө гуйхгүй байгаа. Хөрөнгө оруулаач гэсэн ерөөсөө мөнгө гуйхгүй байгаа тийм. Тэгээ бид нар ч одоо ажил биш хоосон цэцэрэгдэг, имийг үүсгдэг
Нэг л их ярьдаг хүмүүс байгаа даа. Одоо ингээд бодиттой ажил хийгээд явбал одоо үнэхээр хэвлэл мэдээлэл хүмүүс дэмжих байх ингээд та бүхэн амжилт хүсье. Баярлалаа. Энд чи та бүхэн нөө Монголын ард түмний нөө зүйр үг байгаа штэ. Суусан цэцнээс явсан тэнэг дээрээ гэчээр. Тэгээд энэ цэцэрхээ цөмөрөө суулгүйгээр хаана цөмөрөө ингээд ажиллаа хийгээд урагшлаад явбал алхамаар Монгол улс бол хөгжих болно. Тийм мөнх тэнгэр монголчуудыг ивэн монгол хүний заяа буян их шүү дээ. За баярлалаа танд. Амжилт хүсье. За баярлалаа. За ингээд нэвтрүүлэг өндөрлөө. Баярлалаа үзэгчдээ.